Улаанбаатараас Дахрын хугацаанд буюу 61 гармын ойролцоо Grand Mark 2 маркийн автомашин Accent маркийн машиныг мөргөж онхолцоо ослогдлоо. Осны улмаас Accent маркийн автомашинд явсан 3 хүнээс жолооч болон урд суудалт дээр сууж явсан зорчигч нар газар дээрээ амиа алджээ. Харин Grand Mark 2 автомашинд 5 хүн явсан бөгөөд бас нэг хүн амиа алдсан гэх мэдээлэл байна. Баттай бус их сурвалжийн мэдээллээр дээд 2 хүнээс гадна дахин 1 хүн амиа алджээ. Grand Mark 2 автомашиныг барьж явсан залуу цогтуугаар дээврийн хэсэг жолооч явсан юм байна. Одоогоор осын шинжилгээний дүн гараагүй байгаа учраас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй байна. Харин бэртэл гэмтэл авсан хүмүүсийг гэмтлийн эмнэлэгт хүргэсэн гэж мэдээллээ.